Сайн залуу саа. Бид нудаагийн бичлэгээр Покемон болон Пикачугийн талаар хажим чигтэй баримтууд мөн хамгийн аимшигтэн Покемон хэрч бүхэл Монгол Покемоны талаар хүргэхээр бэлтгэлээ. Энэхүү бичлэгийг бүтээхэд тусалцаа үзүүлсэн Лүг ТВ-дээ баярлалаа. Та бүхэн тулсан хөрөлтэй баримтуудыг сонсон бидэнтэй хамт уураа. Покемоны хамгийн гол дүр Пикачу билээ. Покемон нь эдүүгээ 1000 орчим төрөл байдаг боловч Пикачугээс илүү алдартай дүр үнэхээр байдаггүй. Покемон нь Японы Nintendo компани бүтээл бөгөөд хамгийн анх компьютер тоглоомын зориултаагаар 1996 онд бүтээгджээ. Пикачугийн төрхийг Тажири Сатоши хэмээх энэ ах санаачилж, Ацуко Нишида хэмээх энэ нэгч дизайныг нь зохиож байжээ. Покемоны гол дүр болох Сатошигийн нэр нь ийм учиртай ажээ. Хамгийн анх уран бүтээлчид Покемоны төрхүүдийг мангас гэдэг талаас нь үнэхээр аимшигтай төрхтэйгээр бүтээх гэж байсан боловч тэд хүүхдүүдэд хөөрхөн дүр таалагдана хэмээн үзснээр ийхүү хөөрхөн элдвүүдтэй мангасуудыг зохиожээ. Пикачу гэдэг нь Пика буюу гялалзах, Чу буюу хулганы дуу авайг илэрхийлсэн үгнүүдээс бүтсэн нийлмэл нэр ажээ. Мөн түүнчлэн Ацуко Нишида тухайн үедээ херем зурн тэжээхийг хүсдэг байсан бөгөөд тухайн үед херемийг сүүлнээсээ тог цахилгаан ялруулж байгаагаар төсөөлж байжээ. Тиймхүү Пикачугийн дизайн цахилгаан хэлбэрт сүүлтэй мөн биенээсээ тог ялруулдгаар зохиосон байна. Үнэн дээр хамгийн анх Покемоны бэлэг тэмдэг болгож энэхүү яхаан төрийг гаргаж байжээ. Гэвч Пикачу дэндүүх алдартай байсан тул маскотынхоо үргийг давхар гүйцэтгэсээр ирсэн байна. Покемоны дөрөв дундаас Пикачугийн яг дараа эрэмблэгддэг нэгэн дүр бол Зинигаме хэмээх ястмэлхий билээ. Тэгвэл уран бүтээлчид анх түүний дүрийг Покемоны гол дүр болох санаачлаг хүртэл бодолцож байсан гэдэг. Покемоны анхны тоглоом худалдаанд гарсан даруйдаа 30,000 гаруй хувь борлогдсон ихээхэн ашгийг олжээ. Гэхдээ үүнд хамгийн их нөлөөг үзүүлсэн зүйл нь аниме цуврал нь байсан юм. Сэннос уран бүтээлчид Пикачугээс гадна өөр алдартай Покемон дүрүүдийг бүтээх зорилгоор маш олон дүрүүдийг бүтээсэн хэдий тэдгээр бүх дүрүүд нь алдар нэрт хүрч чадаагүй. Тиймээс тэд Пикаклон хэмээн шин санааг бодож олжээ. Энэхүү санаа нь алдар нэрт хүрсэн Пикачугийн дизайныг баг зэргээр өөрчлөн Пикачугийн өөр хувилбаруудыг бүтээл тун амжилттай санаа байв. Тэр ч бүхэл тэр дунд нь Мимикю хэмээх аимшигын дүртэй дүр байх жишээ. Мимикю гэснээс энэхүү дүр нь Пикачугийн хувилбар дундаас хамгийн алдартай гэхэд ч болно. Цаашлаад Покемоны дөрүү дундаа хамгийн аимшигтай санагддаг. Мимикю гэдэг англи хэлнээ мимик буюу дуурайх гэсэн үгнээс үүсэлтэй бөгөөд Пикачугийн үйлдэлүүдийг даган хийдэг эсрэг талын дүр юм. Энэхүү дүр нь Пикачугийн төрхтөө өмсгөлийг өмссөн мангас бөгөөд нүд нь өмсгөлийнхөө цээж хэсэгтээ байрладаг. Энэхүү мангас нь Пикачугээс 2 дахин намхан боловч хэд дахин хүчтэй. Мимикю яагаад Пикачуг дуурайх дуртайг сонсвол тэрээр бусдад хөөрхөн харагдахыг хүсдэг боловч гадна төрхөөсөө ичдэг. Тиймхүү хүн болгоны хайрыг булаасан Пикачутэй адилхан харагдахыг хүсдэг нь энэ юм. Пикачугийн бас нэгэн хөөрхөн төрх бол Пикачугийн нялх хувилбар байв. Энэхүү Пикачугийн жижиг биетэй төрхийг нь Пичу гэдэг байна. Сонноос тус ангидэр Гарура нэртэй Кэнгсан химээл төрлийн кенгуру шиг төрхтэй Покемонч гарах бөгөөд Пичугийн амийг авардаг ачдаг. Тэгвэл энэхүү дүр нь тус аниме цор ганц Монгол Покемон гэнэ. Гэтэл Монгол улсад кенгуру химээх амьтан байдаггүй хатал яагаад уран бүтээлчид энэхүү Монгол дүрийг кенгуруугаар дүрсэлсэн бэ хэмээх асуулт гарч ирнэ. Учирыг сонсвол тус дүр нь кенгуру болон Монгол үлэг гүрвэлийн нэгдэл гэм. Харин Кэнгис хаан хэмээх нэрний хувь кенгуру болон Чингис хаан гэсэн нэрсийн нийлмэл байв. Гаруран Покемоны мангасууд дундаа ихийн хайр халамжийг харуулсан гэдгээрээ хамгийн сайхан дүрүүдийн нэг гэлддэг. Гаруран 2 метр 200 см-ийн өндөртэй хэрнэ. Ердөө 80 кг-ийн жинтэй гин. Энэ нь магадгүй танилцуулган дээр халтайч байж мэднэ. Мэдээж 2 метрийн өндөртэй бүдүүн мөчтэй үлэг гүрвэл 800 кг орчим хүрэхээр санагдана.
Мөн сонноос Garurant Pokémon-ы тоглоом дээр дэлгүүрийн эзний дүрээр гардаг. Garurant нялх жаахан Pikachu хавцлаа саврсны дараа өөрийн зулцгнэт хайрлан өсөгдөв. Гэвч Peach ээжгүй хоёрт ачаа болохыг хүсээгүй улмаас тэднийг орхио утдаг. Тэгж яваад Pikachu халтхад өртөн бэртэж үүний дараахан Satoshi түүнийг өргөж авдаг. Pikachu-гийн өмнөх амьдрал гэснээс анх уран бүтээлч Pokémon-ы мангаг арай өөр утгатайгаар бүтээж байв. Тухайлбал, манганы гол дүрийн хүн Satoshi биш, харин Red хэмээх хүү байв. Тэрхүү манган дээр Pikachu-гийн аав ээж хоёр гарах бөгөөд аавын Pika, ээжийн Chuchu гэдэг. Хөгжлөөч гихүү тед анх уулзсан даруйда бэбидээ анхны харцаар дуурладаг. Удалгүй Pikachu-гийн аав ээж хоёр бэбидээ хайртай болж, нэгэн өрөө эзнийхээ унтаад босоод ирэх хооронд хэдийн өндөг гаргачихсан байв. Тэнхүү үстдээ Pikachu мэндэлсэн түүхтэй. Мөн түүнчлэн Pikachu өндөгнөөс мэндэлсэн даруйда тулаанд ордог гэдэл тун хажиргалтай үйл явдлууд гардаг байна. Тэнхүү нэг үе Pokémon-ы манган дээрх гол дүр нь Pika болон Chuchu хоёр байжээ. Харин аниме цуврал дээр Red нь туслах дүрээр гарч ирсэн удаатай. Pikachu-гийн өхөрдөм хоолнд Oda-ны Ikui хэмээх энийгч дууруулжээ. Тэрээр One Piece, Naruto, Conan хэмээх хамгийн алдартай бүтээлүүдэд дууруулсан уран бүтээлч юм. Pokémon-ыг санаачлан зохиосон Satoshi нь баг багаас л эхлэн янз бүрийн шавж эрвээхэ байрлал тоглох дуртай байжээ. Энэхүү санаанаас улбаалан тэрээр 300 гаруй мангасын төртэй Capsule Monster хэмээх тоглоомыг бүтээж байв. Хожим тэрээр 300 гаруй мангасын дундаас хамгийн сонирхолтой дүрүүдийг нь авч үлдэн 150 орчим болгож цөөлнөр нэрийг нь сольжээ. Энгхтэй мөн зохиол найруулга гэдэг маш олон зүйлсийг сольсон байна. Сонноос Pokémon-ы анхны зохиол дээр хүн Pokémon 2 хайр сэтгэлийн холбоотой болон хормой хийж байгаа үйл явдал байв. Тэр ч бүхэл Pokémon-ы зарим хэсгүүдэд Pokémon-ы барайд идчихсэн мэт зураглал мөртөл гарч ивжээ. Тэрхүү зурглалаас болоод зарим үзэгч фэнүүд Pokémon-ы ертөнцид байгаа махнууд нь тэдгээр мангасуудын мах гэх ойлголт төржээ. Юутач бусад хүнснүүдийн хувьд Pokémon-ы өндөг сүү, сүүн крем, имтан, жимс гих мэт зүйлсийг мангасуудаас авдгийг харж байсан болов. Энхэд Pokémon-ууд үйл болдгүй хэмээх асуулт байдаг. Тэгвэл энэхүү асуултанд тийм гэж хариулах бөгөөд аниме зарим хэсгүүдэд завхран алга болж байгаа харагддаг. Гэтэл зарим нь тэгдэггүй. Тухайлбал энэхүү Pokémon нь өд болсон ихийнхээ гавлыг дуулах болгон өмссөн байх бөгөөд ихийгээ санан гонглох үедээ чангаас чангаар үйлдэг байна. Тус Pokémon-ы англи нэр нь Cubone бол Японоор нь Karakara ажээ. Гэснээс Karakara нь Pokémon-ы хамгийн нууцлаг дүр. Учир нь түүний жинхэнэ төрхийг хинж харж байгаагүй гин. Олон үзэгчд түүний төрхийг Hitokage гэх энхүү мангастай адилхан гэж бодсоор иржээ. Гэвч нөгөө талаар зарим үзэгчдийн таамаглаж байгаагаар бол Karakara Hitokage-тэй адилхан биш, харин Genghis-хан хэмээх нөгөөх Монгол Pokémon-ы төрөл байх магадлалтай. Учир нь Pokémon-ы зохиол их хүүхдийн хайрыг харуулсан ганц дүр нь Karura буюу Genghis-хан төрлийн Pokémon байдаг. Тэнгүү төвчдө Karakara Karura-гийн хүүхэд байсан бөгөөд их нь өд босны дараа ихийнхээ гавтын ясыг толгойдоо зүүн явдаг болсон гих таамаглал байдаг. Хидий Karura-гийн зулцгэн жирнэлийн ягаан өнгөтэй байсан ч Karura нь бор өнгөтэй байдаг. Тэгэхээр Genghis-хан төрлийн Pokémon нь зулцэг байхтай жирнэлийн ягаан өнгөтэй байж байгаад баг зэрэг томрох үедээ бор өнгөтэй болдог гэсэн үг. Мөн Karakara-гийн зүүж байгаа гавлын ясны хэлбэр нь Karura-гийн толгой хэлбэртэй адилхан харагддаг байна. Мөн энхүү таамаг дун хэрвээ тэрээр Karura-гийн зулцэг биш юм бол Karura-гийн багнаас байх боломжтой хэмээн үздэг. Энэхүү бичлэгийг бүтээхэд туслалцаа үзүүлсэн Луг ТВ-дээ баярлалаа. Бидний бэлтгэсэн энэ удаагийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Анхааралтай байсанд баярлалаа.